Өдөд улсын хурлын гишүүн Гантулаг Хэнтэй хамт ажиллалаа. Хөтөлбөрийн тухай хуулийн шинжилсэн найруулга хэрэгжилтэж байгаа энэ үед эргэн бүрийн саналыг дуусгах харин хүү Хэнтэй амт хилэлцүүлэг өргөнөллөө. Түүнчлэн энэ оны улсын төсвийн хөрөнгөөр Гантулаг гишүүн тойрогтой боيو Хэнтэй аймгийн Хэрлэн Жаргалтхан Мөрөн суманд 11.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг татаж чадсан байна. Үүнээс Хэнтэй аймгийн төвд төрийн захиргаа үйлчилгээний 5 барилга шинээр ашиглалтанд оруулахар төлөвлөжээ. Дээрх бүтээн байгуулалтын ажлын явцтай мөн энэ үеэр газар дээр нь танилцлаа. Төрийн тухай хууль нь үндсэн хуулийн дараагаар ордог эргэн бүрийн эрхийг тэгш хангасан хууль юм. Энэ чухалаа хуулийн шинжилсэн найруулгад мэрэгжлийнхэн болоод иргэдийн санал хүсэлтөд бүр зүйэл залтуудад тусгагдах учиртай. Иймээс хөтөлбөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн ажлын хэсгийн гишүүн Гантулаг энэ хуулийн хилэлцүүлгийг Хэнтэй аймагт зохион байгууллаа. Эргэн хүний хөдөлмөрлөг хэрхийг тэгш хангасан хуулийн орчин өгүүлэгдэж байгаа энэ цаг мөчид шинжлэгдэн найруулгадж байгаа хуулийн гол өөрчлөлтүүдийн тухайд. За ер нь бол хөдөлмөрийн хуулийн төсөлд бол нэлээд тодорхой хэд хэдэн асуудлуудыг бол тусгаж байгаа. За юу төрөө энэ хөдөлмөрийн харилцаа, хөдөлмөрийн зах зээлд гарч байгаа шинэ хэв шинжүүдийг ер нь бүрэн зохицуулъя. Тухайлх юм бол одоо цагаар ажиллаж байгаа. За хөдөлмөрийн харилцааны гурвалсан энэ харилцаа байж гэн. Хүний нөөцийн компаниудаар дамжуулаад одоо ажиллах хүч авч байгаа гэсэн үг. Зайнаас ажиллаж гэн. За одоо хөдөө орон нутгийн их олон болсон байна. Энэ туслах малчнаар ажиллаж байгаа хүмүүсийн хөдөлмөрийн харилцааны асуудал. За гэрээ үйлчлэгээд дээртэй адилдах одоо ажилтнуудын хөдөлмөрийн харилцааны асуудал гэдэг энэ олон чухал асуудлыг бас хөдөлмөрийн хуулиараа зохицуулж байгаа. За түүнээс гадна хөдөлмөрийн хуулийн хамрах үрийг өргөдөх асуудал байж байгаа. За манай улсын бас онцлог байна. За албан бус салбарт 213 мянган хүн ажиллаж байна. За малчин үрх гэх юм бол 170 мянга орчим малчин үрх бас байна. За хөлсөөр мал малж байгаа малчд байна гэмтэн энэ Монгол улсын онцлог бас байна. Тэгэхээр энэ онцлог одоо байж байгаа энэ асуудлаа бас зохицуулах хөдөлмөрийн хуулийн хамрах хүрээнд оруулах ийм зайлшгүй шаардлага бас байгаад байна. За түүнээс гадна хөдөлмөрийн хуулийн бас нэг шийдэгстэй асуудал бол энэ хөрийн хөдөлмөрийн маргааныг шуугаа шийдвэрлэх асуудал байгаа маа. Тэгэхээр энэ хөдөлмөрийн маргааныг аль болох анх шатанд нь зардал багтай богино хугацаанд ажил олгогч ажилтан талтай одоо чирэгд багтайгаар шийдвэрлэх энэ одоо асуудлыг бас хуулийн төслөөр шинжилэн тусгаж байна. За хамтын гэрээ хэлцээр байгуулах процессоо бас энэ нэрвчл тусгаж байна. Гэхмэтийн энэ олон асуудлыг бол хөдөлмөрийн хуулийн шинжилсэн найруулгын төслөөр шийдэх ийм зорилготой ажиллаж байгаа. Хэлэлцүүлэгт нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилх ухааны байнгын хороо хөдөлмөрийн тухай хуулийн ажлын хэсгийн гишүүд, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, Монголын үйлдвэрч нийвлэл, ажил олгогч эзэдийн холбоо, аймгийн төрийн албан хаагчид иргэдийн төлөөлөл оролцлоо. Энэ нь шинээр төрөх гэж байгаа хуулийн төслийн хэлэлцүүлгийг орон нутагт анхудаа зохион байгуулсан явдал байлаа. Хөдөлмөрийн тухай хууль шинжилгдэн батлагдсан холбогдуулан хэлэлцүүлэг өргөнүүлснээс гадна хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны Хэнтэй аймаг дах салбар байгууллагуудын үдирдлэгийг мөн зохион байгууллаа. Манай орон нутагт одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа 4 газар байгаа. 3 агентлаг, 1 эмсэгт одоо манай хөдөлмөр халамжийн шинэ газар, хүүхэд гэр бүлүүч залуучдын хөгжлийн газар, нийгмийн даатгалын хэлтс бид нэр хамтраад ингээд нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулж байгаа. Тэгэхээр хөдөлмөр эхлэлтийг дэмжих сангаас энэ жил бид нийтдээ 1 тэрбум төгрөг хөдөлмөр эхлэлтийг дэмжих зүйлээр зарцуулахаар манай санд батлагдсан. Энэ хүрээнд одоо аялын байрыг дэмжих, за хөгжлийн бэрхшээлтэй иргэний аялын байрыг дэмжих, за ахмад насны аялын байрыг дэмжих, малчлах хөдөлмөр, малчтын хөдөлмөрийг дэмжих ийм 6 хөтөлбөр үндэсний зөвлөс батлсан. Энэ хөтөлбөр өрөөнд одоо бас сангийн дэмжлэг авахар өнгөрсөн 17 онд авсан болон энэ 18 онд авсан иргэд одоо бас үзэсгэлэн бүтээлээ гаргаж байна. За мөн одоо манай залуучдын гарааны бизнесийн төслүүд хамрагдаад энэ одоо сургалтын сууж байгаа залуучууд энэ одоо 7 хоногийн сургалтын цөөн ингээд шалгалтын төслүүд мөн одоо бид гарааны бизнесийн дэмжлэг болгож 10 орон сайд өгөх мэтлэгээр ингээд манай хөтөлбөрийн дэмжлэг сангаас явуулж байгаа бүхэл үйлдэл сурсах ийм одоо өдрлөг бүтээлүүд зохион байгуулагдав. Энэ оны улсын төсвийн хөрөнгөөр Гантулаг гишүүн тойрогтой боيو Хинтэй аймгийн Хэрлэн Жаргалтхан Мөрөн сумдад 11.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт татаж чадсан байна. Дээрх хөрөнгө оруулалтаараа төрийн захиргааны үйлчилгээний 5 барилгыг шинээр ашиглалтанд оруулахар төлөвлөжээ. Орон нутагт ажиллах үеэр төсвийн хөрөнгөөр баригдах татварын газрын байрны шав тавих хүсэл боллоо. Ингээд татварын барилга маань 2001 онд нэлээдгүй хуучны одоо цуслангийн одоо барилгын одоо бас тухайн үед одоо ашиглагдчихсан материалаар баригдсан. Эннээсээ болоод бол олон жил нэлийн өмнөөс мэрэгжлийн хяналтын ерөнхий газар за тэр үедээ төрийн өмчийн одоо хороо бол агтлчихсан. Ингээд бол хүн ажиллах одоо орчин нөхцөл бол аль хэдийн одоо бас боломжгүй болсон гэдэг нь тогтоогдоод ингээд олон жил болсон энэ барилгын үйл ажиллагааг бас эхлүүлэхэд манай татварын одоо хэлтсийн дарга ган төмөр дарга маш их хичээл зүтгэлтэй ажилласан гэдгийг татварынхаа одоо байгуулгын хамт олны энэ барилгын одоо ажлыг эхлүүлж байгаа та бүхний өмнө одоо бас хэлэх нь одоо зүйтэй гэж ингэж бодож байна. Ингээд хан хэнтийн нутгийн аймаг орон нутгийн удирдлагууд бид өхөн шинэ бүтээн байгуулалтыг өрнүүлэх, хийх, хэрэгжүүлэх, цаашлаад энэ бүтээн байгуулалтаараа дамжаад иргэдэд төрийн үйлчилгээг бол төргөн шуурхаа, үр дүнтэй
хөргөх, төрийн албан хаагчдынхаа бас ажиллах орчин нөхцөлийг сайжруулах гэдэг энэ олон бодлогууд бас давхар явж байгаа гэдгийг бас та бүхэн ойлгож байгаа гэж ингэж ойлгож байна. Хинтэй аймгийн татвар хэлтсийн конторын барилгууд нийтдээ 350 сая төгрөгийн өртөгтэйгээр ингээд 2018 онд ашиглалтанд орохоор ийм төсөв өртөгтэйгээр суулсан. За энэ тендер сая 2 сар зарлагдаж 3 сар тендер үнэлгээгээ дүгнсэн. Энэ ингээд тендерт Монкон Construction гэдэг компани энэ тендерт одоо яаж манай татвар хэлтсийн конторын барилгыг барихаар тендер шалгарсан байгаа. Ирэх 2019 оны улсын төсөв энэ өдрүүдэд хэрэгжилцэгдэж байгаа. Энэ асуудалтай холбогдуулан ганц улгын шүүн хэрлэн мөрөн жаргалтхан сум удирдлага иргэдийн төлөөлөлтөд уулзалтыг зохион байгуулсан юм а. Тэрээр өнгөрсөн жилүүдэд аймгийн төвийн бүтээн байгуулалтанд илүү анхаарсан бол ирэх оны төсвийн хөрөнгийг жаргалтхан мөрөн сумдад тэр дундаа иргэдийн амжиргааг дээшлүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх, мал аж ахуй, газар тариалангийн чиглэл түлхүү хөрөнгө оруулна гэдгийг хэлж байлаа. Түүнчлэн ганц улгын шүүн хүүхэд хүүхдийн байгууллагат ойр ажилладаг. Энэ утгаараа удахгүй болох хүүхдийн баярыг тэмдэглэх ажилтай танилцж аймгийн төвийн 8 цэцэрлэгийн төгсөв бүлгийн төгсөлтийн баяр дээр очиж бяцхан хүүхдүүдэд баяр хүрэн гарын бэлэг гард уссан юм а. Энэ онд аймгийн төвд баригдах 5 барилгын нэг нь 200 хүүхдийн цэцэрлэг юм байна. Цэцэрлэгийн барилгын ажил ирэх сард эхлэж энэ онд багтан ашиглалтанд орох юм байна.